Өглөө бүр хэрэглэгчдийнхээ гар дээр шив шинээр нь хийсэн халуунаар нь талх нарийн боов бейкеригээ гаргаад бялуу урлалыг мөн адил гал тогоондоо ардаа шинээр нь урлаад гаргаж ирээд хэрэглэгчдээ шинэ бүтээгдэхүүнийг түлхүү хэрэглүүлэхийг хүсдэг. Ер нь өглөө манай Түлээжэр брендийн үйл ажиллагаа эхлэхээс өмнө хамгийн түрүүнд ер нь бэлтгэл ажил гэдэг зүйл аймар чухал байдаг. Чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд бэлтгэл ажил гэдэг дээр яг юу юу орох вэ гэхээр тухайн kitchen-гийнхаа орчны температур, бүртгэлүүд ямар байна, бүх тоног төхөөрөмжийн үйл ажиллагаа хэвийн байна уу? Бүтээгдэхүүн түүхий эд материалаа үйлдвэрлэхийн тулд багаж хэрэгслээ бэлдэнэ. За, түүхий эд материалуудынхаа хадгалалтын нөхцөл горимд хяналтаа тавиад хэвийн үйл ажиллагаагаа эхлүүлдэг. Анх би Түлээжэр брендэд ажилд орохдоо зар хараад олон улсын франчайз салбарын алдартай бейкери урлалын салбар юм байна гэдэг байдлаар хандсан. Анх дөнгөж сургуульд өгчөө надад энэ бейкери чиглэлээр суралцаад ингээд явах нь илүү сонирхолтой байсан учраас би Түлээжэр брендийг сонгон ажилласаар ирж байгаа. Одоо өдгөө 10 жил болж байна. Манай Түлээжүр бейкерийн салбар бол ер нь юугаараа онцлог давуу талтай вэ гэхээр бүх юм нь болохоор гар урлал, нарийн чимхлүүр ажиллагаатай учраас хүн болгон дандаа сэтгэлээс шингээж бүх зүйлийг эхнээс нь заа зөвлөж явдгаараа илүү онцлог давуу талтай байсан. Тэгээд манайх ч угаасаа дэлхийн хэмжээнд үйлдвэрлэж байгаа франчайз салбар учраас түүхий эдийн сонголтууд маш чухал байдаг. Чанартай бүтээгдэхүүн гаргахад гол түүхий эд материал Улаанбаатар гурил аймар их чухал байдаг. Гурилын орц агуулмжийг аягүй их хянаж шалгаж авдаг гэсэн үг. Буудан гурил нь чанартай, уургийн агуулмж өндөртэй байх тусмаа тухайн бүтээгдэхүүн маань чиглэг болоод амт чанартай бүтээгдэхүүн гарч ирдэг. Манайх дандаа бүтээгдэхүүнээ хөгжүүлж, бүтээгдэхүүнийхээ чанарыг сайжруулахын тулд түүхий эд материалуудын байнгын судалгаа хийгдээд явдаг. Маш олон төрлийн гурил болон маш олон төрлийн түүхий эд материалууд дээр судалгаа шинжилгээ хийгдээд, туршилтууд хийгдээд аль хамгийн тохиромжтой, хамгийн чанартай бүтээгдэхүүнүүдийг сонгож хэрэглэдэг. Манай Түлээжэр брэнд одоогийн байдлаар бол нийт 26 салбарт үйл ажиллагаа явуулж байгаа. Манай брендийн ялгарах зүйл маань болохоор чанартай түүхий эд материал ашиглаж технологи горимын дагуу яг температурын горим, нөхцөл, тухайн орчныхоо температур, хөтлөлт, за түүхий эд материалын хадгалтын горим, чанар гэх бүгдийг нэгэн зэрэг барьж ээж яг технологи картынхаа дагуу үйлдвэрлэлийг хийж ээж чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд оршдог. Яг дэлхийн хэмжээнд нэг технологи карт, нэг технологи чанарыг баримталж үйл ажиллагаа явуулдаг гэсэн. Жил болгон ер нь дандаа ер нь шинэ бүтээгдэхүүн үйлдвэрлэл, шинэ технологи карт шинэчилж дандаа ингээд чанараа улам сайжруулж дандаа үргэлж сургалт хөгжүүлэлтийг авч ажилладаг. Өөрийн гараар хийсэн, сэтгэлээ гаргаж хийсэн бүтээгдэхүүн нь хэрэглэгчид яг шинээрээ халуунаараа яг зааландаа дөнгөж гараад тэрийг хүмүүс авч идээд инээгээд баярлаад сууж явах тэр мөч хамгийн гоё сэтгэл төрүүлдэг. Яагаад гэхээр энийг манай Түлээжүр брендийн олон олон ажилчид маань чин сэтгэлээсээ ингэж гараараа үйлдвэрлэж, уурлаж ингэж гаргадаг бүтээгдэхүүн учраас амтрахын идээд тэрнтэй баяр хөөртэй гараасай л гэж хүсдэг тий. За, хамт олонтойгоо хамт ингээд сайжраад хөгжөөд явж байгаа надад илүү халуун тулаан мэдрэмжийг төрүүлдэг. Тэр утгаараа ч яг бүтээгдэхүүн үйлдвэрлэлдээ хүртэл анхаарлаа хандуулад өдөр болгон чанартай бүтээгдэхүүн хийхийн тулд хичээж ажилладаг. Түлээжүр брендийг сонгож дандаа үргэлж хамт байдагт баярлалаа. Бид нар та бүхэндээ цаашдаа дандаа шинэ амт чанартай үргэлж эрүүл ахуйн шаардлага хангасан бүтээгдэхүүнтэй хамт угтаж явах болно.